За, өнөөдрийн зохион байгуулалтыг тэгээд одоо Богдан нам, Тонхоо нам одоо 34 настай болоод тэгээд одоо бол одоо дээд намын бичлэг бол ингээд яваад одоо энэ дээр нэг сайхан газар болоо өөртөө болоо одоо ингээд өөрийн багш лама Живдамба Гажин самданч ачт ялуурын багш. Тэгээд тэрэндээ багштайгаа бас ном асууд ярилж одоо зангаас болов одоо үе рүүгээ морилж замд болов Карен бочид гаг шинэ нөр бас олон ном сонсч иш тэд бол иш ашиг ном явал олноор сонсдог. Тэгээ жирэн бочигийн шавьдан болов шавь нь бол бас гарын шив гэх юм уу? Тийм бас хоёр шавь байж тэр мөчтэй мөргöd энэ шавийн нэр бол санамдаа одоо мэшрэв хоёр хүн болов жирэн бочигоос ном сонсчоод жирэн бочгийн одоо нэг маншир бурхантай уулзах нэг багш нь болов намаа омоо зүнжисэнгэ гэдэг ийм лам байх. Энэ ламд бол одоо энэ хоёр шавь нь очдог. Энэ хоёр энэ лам бол одоо ууланд одоо Лхасаас одоо баруун хойш газар гэх юм уу? Дэлон чинь шанг дэлон гадун хийдэг ууланд одоо дамжуу бурхны бичлэг нь одоо цамд ингээд одоо бичлэг дөрвөн тоноор ингээд бичлэг суугаа. Тэгээд тэр гадаалаа гараад ирэхэд нь одоо дуусахад нь энэ хоёр шавь одоо гурав ламаас би ийм ийм ном гүртчээ гэж шүнэл тавилаа, номын барилдаа, номын шүтэн барилдаа тавилаа гэж бол айлгасан байна. Тэгээд баахан одоо лам энэ хоёр лам бол одоо сономж байгаа гэх юм уу тийм. Тэгээд номын баширж байгаа энэ хоёр лам бол ер нь номоо дүнжсэн шавь мөн юм байна. Би бод ламаас баахан ном гүртэд их юм ондох их гайхамшигтай байна гэхэд тэгээд одоо намаа маа дүнжсэн гээд айлгасан байна. Тэгвэл би танай багшаас бас нэг жил өнгөрч миний одоо ядам бурханаас болов жил амаас болов бодол лам зүнхаа амаас янжимын жинан танд намаас хүртэх юм бол тусгай одоо мэхсэл эхлэв онцгой тусгай болоо танд одоо тэмдэглэл чадвар шүтэн барилны ёс бол улам төрнө тийм танд болоо янжимын жинан энэ ламаас та хүртэх юм бол хурдан тэрүүний овдс бичлэгэн төрөх магадлал их өндөр байна гэж бол өөрт нь өөрийн ядан бурхан одоо маншир бурхан намаа дүнжсэнгээ болоо лам болоо маншир бурхан болоо одоо нэгтээ багаас жоохон байхдаа болоо ялах одоо жоохон том болоод одоо өхөр мал харуулж байхдаа нэг өдөр хөдөөж явж тэр хөдөө газар одоо нэг морилоо явж байхад болоо тэгээд нөгөө уулын гэр дээр очиж унтчихсан байна. Нэг унтаас ирэхэд болоо унтаас ирээд бол лүүдэнд бол маш бурхан би их сэтгэл болоо одоо бол маш бурхан болоод яачлаад болоо хүртэл та адилгүй гэж. Тэгээд одоо жуудан байгаа бол тийм шинж олон үг байд. Тэгээд өөрөө бас ингээд ажиглаж энэ одоо жинхэнэ маш бурхан мөн үү? Зүг холон ярианад одоо сэтгэл ижимшээд одоо миний юм маш бурханы төрөлхт одоо надыг юм яасан олон янзаар ажиглаж тэгээд олон ажиглаад бас ингээд өөрөө багш нартай айлтгахад бол намаа юм энэ одоо хэн дээр явж шүү. Урал намын бас нэг багш нь энэ ламаар дамжиж болов Урал нам зонхоо лам дараа нь бол Мессер уулздаг одоо энэ багш энэ багш бол намаа умаа зөжсэнгээ гэдэг энэ багш бол Тэгэхээр одоо энэ багш нь жоохон байхдаа бол Мессер уулзсан тийм олон зүйлийн хувь тавилантай одоо бэрэгдийн бэрхтэй ийм хүчтэй тийм учраас ийм жоохон минь байхдаа Мессер там руу уулзаад тэгээ өөрөө бас ажиглаад зүг бүрэн зүд зүд юм уу солон уу түр солон мөн биш бай. Харц зүгийн тэнгэрүүдээ биш бай. Миний ядам мөн байна гэж бол 100% батлахад бол баталсан байдаг. Тэгээд тэр нь Мессер руу ертөнцийн програмаас очиж янз янз ямар их тэнгэрүүдээ одоо энэ яргуу нэрийн зохиолох энэ янз лам бүгд ийм одоо тэнгэрийн одоо.. Урхдын авч гэж энэ бүрэлдэхүүн их сайн байна гэж өөрт нь бол меншэр урхан одоо лама ума чанжсэн гэдэг ингэж бол айлдсан. Тэгээ лама ума удан жисэн гэж юу бодож өнгөрсөн бол меншэр бурхантай айлдах бурхан бол ингэж бүгдийг айлдах одоо тийм өөрийг замах юм уу. Тэгэхээр бол нүдэд харагдах сэтгэлд бол ичдийн сэтгэлд бол тэр мэдэлдэн болов тов тодорхой бодогддог меншэр бурхан тодорхой бий болсон ийм одоо хэлсэн шинжийн эрдэмтэд өгсөн ийм одоо юу байгаа. Тэгэхээр нь одоо нөгөө хоёр шат бол би танай багш Богд ламаас бол хүүхэд байна, Янжмын жинан гуртмай байна гэдэг. Тэгээд баахан яриад би нэг өдөр уулзах болно. Тэгээд бол одоо ингэж Богд лам зам хоолондос зангаас руу ирээд дагсан талд морж дандаа бол ламаа моолсон гэсэн гэж нам бол бараалал уулзаад болов. Тэгээд одоо намын барилдаа нэг тавьж чадаагүй. Дараа нь танаас намаа их төлөв. Богд лам зам хоолондос одоо ламаа моолсон гэсэн гэж өрөөл тавьсан. Ламаа моолсон гэсэн гэж би бол ламаас янзын чинь гуртын гэсэн бас өрөөл тавьсан. Энэ жил хэлэгдэн өрөөлөн тавь дараа уулзах бас ингээд бол Богд ламын багштайгаа жилийн даваа багштайгаа одоо дагсан морилох замд ингээ уулзаад зөрсөн төдий ингээ өрөөл тавиад тэгээд бол ингээд барши тэгээд дагсан морилцоод бол канчан лозава жабажин чижарын дава ламалозава танзан жирэн болчин шаган бол олон даниэлэн багт олон ховрох одоо хөдөн зүү хөдөн мянгаар ховрох бол өргөлж усын дагсан зунхар хийдэг заларч олон ховрох гадаад татаас олон морилсон ховрох тэгээд бол тэнд жижиг олон бол номын одоо явдал мөрийг хийж тэр хүнд ярилцах. Тэгээд энэ дээр бол жижиг моцоо басан бол бодлон зам бодон нэрийн зэргийг бид бол аль зүгээр ч эсвэл айлгах энэ багш бас энд морилсон. Тэгээд хүн бол самжирал бол зөвхөн ийм бас ач тустай. Тэгээд бодлон зам хоолон бол энэ хэд олон лам хоолой бол за таны ном тэгээд бол майшир бурхнаар дамжсан болов хүн үзлийн мөр тэгээ юунаас бол майдар бурхнаар дамжсан гавь их майшир бурхнаас бол хүн үзлийн мөр гэж самбааж би ингэж Тэгээд юунаас бол майдар бурхнаар дамжсан болов жачин жиб болов агуу их ухаан мөр гэж бол энэ дамжлал гүйцэд одоо өөртөө бий болоод эрдэм төгссөн ийм болов эрдэм энэ тухайн үед бол номос 34 35 төгрөг байна. Тэгээд энд бол одоо номын одоо хөл дээр үүсэн шатуу хэмжээчгүй олон шамар ном хэлж. Тэгээд жинээр номчус тэр номыг бас олон тэгээ намшиж болж жишээсэн бас тэр манай танжил номос ном сонсч байна. Бодлон зонхоолонч бас сонсч байна. Тэгээд бас завсраар бас өөр шамныг бас ном айлдаж байна. Ингээд бол багш хоёлоо болов энэ үйлийг дуусгаад багш хоёлоо Бавар гэдэг газар руу олон одоо тийшээ болохоор тэгээд тийшээ болоо жирэн бууч тэгээд амажи шагааны бол бодлон болов жижиг намаас бол цаваж би цавын зарчдыг бол одоо багшаас сонсох юм байна. Тэгэхээр хэрэгтэй байна. Моц таны одоо саван багч саван бурхны одоо үндсэн шатан моц таны ясыг дамжлагыг багшаас хөтөлбөр нэг удаа сонсчээ. Тэгэхээр тэндээс хойш болов нууц таны дээд доош аймагуд бид хүн бус сонсоход тэгээд одоо Тэгээ сонссон дараа нь бол Богдол зон хаваалан тэр болов тэгээд бол чижи бал өдөр болов гэж энэ одоо сүүлд бас эндээс болов дүнхрэн дүнхрийн одоо тайлбар олон одоо гүйцэд одоо жирэн бочоо бол эндээс гүйцэтгэх бас. Улс төрний гол багш нэр нь байгаа. Бол Чүмбулха гэдэг ийм хоёр багш. Тэгээ Чежи Ринпоче бол энэ багш бол өөрийн багш Будам Тамчи багш намаас бол дөрөв Мөнхийн одоо тайлбар улс төрний суд нууц таны улсын тайлбарыг бол 17 удаа Будам Тамчи бас сонссон юм аа гэдэг тэрээр зүүдэндэн болов Монгол намын зүүдэнд болов тэрийг зүдэлжээ. Чежи Бар гэдэг Ринпоче бол дүнхэр жимээ од. Тэгээд дүнхөрийн тайлбар эдгээр бол 17 удаа өөрийн багшаас болов Будам Тамчи багаас сонсчээ гэж бол Богд ламын зүүдэлжээ. Тэгээд дараа нь Богд лам 35 хүрээд дараа нь одоо юу л донгон болдог одоо чамар хийхдээ энэ хийдлөө олон замбан Чижи Балринпочтой хараал хамрагдах болов та Будам Тамчи багаас дүнхэр чичний хөд удаалсан би асуулт авахад би Будам Тамчи Ринпочээс би газруудаас бол 17 удаа сонсчээ гэж бол хариулт өгсөн байсан. Тэгэхээр уртны долоогоос өмнө энэ багш нар ийм бэлэг юм барилтай. Тэгээд зүүдэнд бол багш нар ингэж зүүдэлсэн. Одоо л ёстой нууц таны ижин одоо ийм одоо дүнхэр одоо ийм их өндөр хэмжээний бяцлах хийсэн бурхны одоо тэгээд бол Богд лам хавалан тэр лам мөргөл болов одоо дүнхэрийн номын айлтгал би энэ удаас ингээд бол бас чижи балран нэг тийш болох болсон энэ удаа амжихгүй юм байна. Дараа удаа бид номын барил бид номын гүйц танд охин болно гэж бол хүлээн авд болов энэ удаа дараа сүүл тавьсан хов тавилан болно гэж бол ингэсэн байдаг. Тэгээ Богд лам бол олон шамбар шанал бол бас ном судар ёсоор олон шамбартай болох хүртэл одоо өдөрсөнгүй хичээлэнгүй. Тэгээд бол Богд лам бол таны ёсны тэр үеэс тухайн үед бас зарим хийсэн зарим газар ийм үзэлтэй бас лам хурах юм уу шамбар ч юм уу за нууц таны ёсыг суралцах юм бол судар ёсыг суралцахгүй. Судар ёсыг суралцах юм бол нууц таны суралцах хэрэггүй гэсэн. Нууц таны суралцах ам нар бол судар ёсын ном бол ямар ч ачгүй тусгүй. Тэгээд одоо илгадаг тийм үзэлтэй бас тийм цаг үе бас олон бол бий болж ирсэн бай. Зарим хэд бол газар ч юм уу. Тэгээ нууц таны суралцах юм бол судар ёсыг суралцахгүй. Судар ёсыг суралцах юм бол нууц таны суралцахгүй гэсэн одоо бас хүчтэй байсан. Тэгээд одоо энэ бол баглаа энэ 17 сурсан тамчсан. За нууц таны суралцсан уу? Тэ судар ёс бүгд бурхны ном. Энэ номын сонно тэр номын сурах илгах юм бол чамчхан илээ гэдэг. Завсаргүй таван үйл бол номыг доромжилсан, номыг тэвчсэн энэ үйлийг хурааж байна. Тэр үйлээ эхэнд бол халуун тамийн одоо халуун тамийн амсах боловсрох таван үйл болно гэж бол айл номонд бас ганжуу тайлбарласан байдаг. Энэ чинь болж байна. Тэр бол ном зун хаалга тухайн үед олон шам нар тан бол нууц тамийн судрын номыг бол олон ном зун хаалга ишинд бол нууц тамийн судрын ёс бол хослоо бичлэг бол барилгах судрын ном бол нууц тамийн үндэс түлхүүр болохыг одоо гол ийм одоо судалгын мөр болж байгаа ингэж болгосон байдаг. Тэгээд бол тэр ингээд бол одоо хүн зарим ном нар бас одоо ингээд Богд лам зон хаваа байлгажээ. Та ч одоо ингээд бол судар ёсонд их ухаарсан. Нууц тарин бол нэг мэдэхгүй байх юм шүү гэхээр Богд лам би жоохноос нь нууц тарин их одоо тэгээд хүн хэлэхэргүй хүн надад хэлэхгүйсэн ч би судар ёсонд их судар ёс нууц тарины ёсонд бол би маш одоо хүчтэй одоо тийм зорилго бодол маш их хүчтэй байдаг. Сурыг бичлээ гэсэн бодол бол маш хүчтэй. Бас нэг надад хэлэхгүй зүйлээр би бол. Багаасан kimedir soddere багшийн төлөө ингэж бүлж. Тэгэхээр одоо соло nojo байлгасан байдаг. Тэгээ ингэсэн дараа нь одоо шагнал ном хөтөл тусаад намаа живлэн замаа живлэн бол сарча хийдэн морил тэгээ жирэн бөжөл орончил унду морил орончил унду намаа омо гэсэнгээ багш нь өөрөө энд одоо маш их одоо дамжуулсан багш нь шүү дээ. Энэ багш одоо багшийн барилгаан тавиад болоо одоо энэ багш одоо бэлэг дэмбэл тавьчихад болоо ном авч чадаагүй. Тэгээд болоо намаа умаа зэндийсэнгээр болоо номын барилгаа ном хийж ном ярьд. Тэгээд болоо жизэн жамби янжин ажил урхан жохор бүтээлийн ном бол олон байна гэж олон бүтээлийн ном сонсох хүчээ. Тэгээд болоо нууц таны ёсны талыг бүтэн бүтээд тэгээд болоо одоо бичлэгийг тэгээд болоо их хүчтэйгээр болоо нууц таны ёсны хүчтэй одоо нарийн тэр бичлэг. Тэгээ ядан гэдэг хэд очиод болоо хүртээ нэг удаан ринбүүчээс болоо дүнхний 17 сонссон нэг чүжи бол гэдэг багштайгаа очиж тэр багштайгаа уулзъя гэдээ явах замд болоо ядангаас болоо тэр уулзсан болоо чүжи бол ринбүүч тэр багштай очиж тэр номыг хүртээ одоо дүнхний тэр номыг хүртээ замд явахад болоо одоо Үе гэдэг газар одоо энэ үе гэдэг лас ласын орноос болоо зан орлоо явах уу гэхэд замд одоо тамууд гэж тэр байсан тухайн үеийн одоо төдийн хаан гэх юм уу, энэ одоо төдийн хаан. Тэгээ энэ бол юу нэг юм бол одоо төдийн али гişтон ари хон тийшэн бол цэргийн дайн болоод бахан олон цэргүүд босчих. Тэгээ олон цэргүүд босчих явдал нь бол бас хэцүү. Тэр замд уулзах юм байна гэдэг бол тийшэн тэр уулзсан бол чижи болон боч багшлгаа орж чадаагүй. Тэгээ их олон цэрэг мэрэгнээ дайн дэлгэн болохлоор ядан гэдэг хийдэн болов тэндсэн бол дичин гэдэг яваж ингээд мань морлоод болов тэнд бол тэр бол тэнд яданда байж тэр намарлаа. Тэгээд дараа нь дичин гэдэг дичин яваж дичин тэр марлал тамшин байгуулсан Ринбүүчээс болоо дүнхийн одоо дамжлагаар үүс авсан. Одоо түүний эзэмшсэн чижи бол Ринбүүчийн болоо дараа нь уулзах болон шарахад өгсөн байдаг. Тэгээд одоо дичин жумъёны одоо гүйцэтэн хайрлах айлгасан байдаг. Эхнээ нэг айлгасан одоо хоёр дахь айлгах нууц тамны гурван удаа айлгах учраас тэгэхээр хоёр дахь айлгах нь ингээд болж байгаа. Тэгээд тэр оройдон бол шижи бол Ринбүүчтэйгээ уулзсаа тэгээ маргааш өглөө бол багштайгаа бас тэр орой уулзахдаа шархат үүргэд уулзсан бэлэгдэн барь тавьсан. Маргааш өглөө нь уулзахдаа болоо ногоон хат өрөөд бол ингээд тэр чинь чалга данж цөмөр одоо бүгд гүйчэд нэг л тасралгүй бүгд одоо дүнхнэ ямар ашиг ямар ном байсан бол нэг л бас гүйцэд хамт байдаг ашиг одоо тэр бүтэн тэр бүгдийг над гүйцэд хайрлаарай гэдээ бол гурван удаа айлдаж байгаа. Тэгээд бол дөнгөж чинь тэгээд бол одоо ингээд айлтгахад бол номоо гүртэж байгаа. Дөнгөж элчнэ Лиу дамбу гэж нэгдүгээр мөр нэгдүгээр бүлгийг дуусгах бол одоо тэгээд бол юу айлтгасан бэ хүн. За тэгэхээр шижи болон бүч багш болоо богд лам цонхоо лам болоо уртын тэр ойрын танад уулзахдаа шар хадаг надад өргөсөн болов ямар бэлэг дэмрэл вэ? Сая их том томбарыг бас нууц тэрний сая их хамглар шороо одоо юу лээ дөрвөн махмуудын сочмел шороо улс хий алгадаг штэ. Тэр үүнтэй одоо адилсан төсөсөн их бэлэг сая их хамт би одоо бэлэг дэмрэл болов Лиудан би гүч сонсоход хамт тийм одоо нэгдүгээр бүлгийг сонсох гүйцэтгэл бэлэг дэмрэл туссан байжээ гэж. Маргааш нь танад уулзахдаа ногоон хадуу өргөсөн намтыг гутвайтай адилхан хэмжээний номын бол дүнхрийн бол жирэм зогром бичлэгдэх.. Эдгээрийг гүйцэтгүүлэхийг одоо хувь тавилан боловсролын эзэн бол танд бол болж ий. Тэгээд тэр номын бүгдийг айлдаад дуусгаад гавлаа. Бүгдийг одоо гүйцэд айлдахад бол чэжи баларалгүй бол маш баярлаж байна бол одоо маш баярласан. Одоо бол энэ өнөөдөр би одоо энэ ном эхлээд гүйцэд танд бүр айлдсан ном бүгд болов танд одоо тэгээд одоо өөр бас нууц таны ёс гарын авлах жирээ чожиг нэр гүйцэд сонсоод тэгээд одоо бол чижи балар мөчөө болов ингэж хэлсэн. Шашны эзэн танд бол одоо нууц таны эзний танд бол гүйц танд тушаалаа. Би одоо харамсах жубан ала жуба миндо дабууч пүцайн гэж бол над одоо харамсах гомдох байхгүй. Номын эзэн танд бол гүйцэд шашны эзэн таны эзэн танд бол гүйцэд өргөлээ. Маш би баяртай байна гэж энэ тэдний номын танд хайл багш нь бол их маш одоо таалсан шинж бэлэг тэмдэглэл өгчээ. Тэгээ богд ном зун эндээс дамдаа бас нэг багшаас йоги мэт бас сурвал нарийн нэгт одоо тэр йогава гонсон гэдэг багшаас залаа тэрүүнээс бол ядад газарт бол бас тэрүүний гүрш сураад доржи юм альчо зэмулаас хүчин көрөд та тэглидан жива чин күргэл одоо хотон мандал яа дурах йога сараад бислэх одоо тэгсааглар энэ хотон мандлын зурдаг ухаан харыг бүгдийг гүйцэд заалгад болов. Тэгэхээр энэ богдол ном 35 36 нь бол нууц танд бол маш суралцж ирсэн гол хоёр багш нь бол Чижибал Чомбула гэдэг бол богдол номдон ламын бол гол хоёр багш. Чомбула багшийн гол түүхийн бол маргааш танад ярих болъё гэж. Энэ эдэр бол одоо Чижибал Римпочегаас бол дүнхрийн одоо Чижибал Римпочеийн дүнхрийн одоо аршиг тэтгэв одоо нууц тэрний ёс ном бол өөрийн багш. Чин багт бол одоо эндээс ласаас бол Рикас явдаг замд бол тэр манай шалуу гүмба гэж шамар гэгээн мэт. Шамар гэгэний нэг дугаар дүрийн одоо багш нь одоо намжчин баг энэ багшийн бол одоо 120 бодсон зохиолтой. Одоо бол төвчд бол нууц таны ёс юм уу, дүнхэр ёс юм хамаг ёсны одоо номын гарал, номын ёс үйлэнд бол бүгдийг зохиосон их одоо гайхамшигын одоо тийм гүйш, тийм эрдэмтэй, тийм багшаас бол одоо энэ бодон дамжин багталан болов бас энд Непалийн олон мэргэдээс бас ном өгтөд ном орчуулдаг ийм одоо гүйш гэх юм уу, ийм одоо мэргэдийн нэг байгаа. Тэгэхээр энэ ламын бол ном бол одоо ч бүр их баримттай зур ихээр үнэлдэг, ихээр хүндэлдэг Богдол ном цонхоо одоо судар ёс гэх юм уу, явдал нүрийн ёс энэ намын бол их хүч хүндэт болж байгаа. Тэгээ эндээс дамжиж ирсэн бол одоо дүнхөр бурхны дамжлагыг гүйцэд бол Богдол ном цонхоо өөрт нь бий болгожээ. Тэгэхээр энэ өөртөө Богдол ном одоо нууц тарнинд бол ингэж одоо ухаарт нууц тарны санвар бодисатвын санвар одоо Богдол ном цонхоо гэлэн болсон 253-ын санвар. Энэ бол багш нь бүр өөр өөр болж штэ. Тэр өөртөө гисэл гүртгэж явахдаа 7 настай байхдаа бол Жижи Донжи Ринпоче багшаас бол 36 215 хагасын одоо бас энэ одоо гисэл санварын болов одоо сахи ёстой гол нь бол 36. Тэгээд тэрүүнтэй адил чогтон баг тэрүүнтэйгээ адилсан дүрсэлсэн бол 215 хагасын болов сахидаг ийм ёстой ийм биш шүү. Тэгээд бол Богдол ном 3 настай байхад гинийн сахил одоо хүртсэн. Тэгээ Богдол ном 3 настай байхад гинийн сахил бол одоо карма богдос одоо хүртсэн ийм бол цанаа гунгааны бүхсэн ийм одоо алдартай. Тэгээ нууц гисэл бол дараа лувсан дагваа гэж нэрийг цолыг хүртсэн. Тэгээ гэлүн болоход лувсан дагваар нь явжсан.. Тэгэхээр Богд лам зон лам одоо энэ их нэг 5-аас гинэн 5-аас гэхээр үндсэн 5-аас эхлэв багаас нь тийм 3 настай хүмүүс гэж болов хүнд уурлах юм уу, хуулай хийх юм уу, худал хэлэх юм уу, муухай зангааш юм, ариг дурс гэх юм уу. Тийм ариун басын явдал маш сэлсэн, маш тэрэнд ухаардаг. Тэгэхээр энэ тус түмлэгийн самвар дотор бодисатвын самвар, нууц тэрний самвар, бодисатвын самвар бол бас энэ өдөр гүтж байгаа гэхэд янз бүрийн шалтгаанаас болоод бодисатвын самвар бас дорийждаг. Түүний дахиад бодисатвын ном тэр чугаацалын номчдод дахиад өөрийнхөө багшны өмнө юм уу, өөрийнхөө эрдэм бурхны өмнө бол дахин мөргөж бол тэрнээс сэргээдэг ийм болоо ёс зүйл бас байгаа. Тэр хүнтэй адилхан нууц тайвны юуган болов бас ингэж бол нууц тайвны одоо самвараа алдсан болов одоо доржи лобон, доржи бүн бол тэр самвар алдах юм бол бас доржийн ялбагдах. Одоо халуун таманд бол явах бол бас тийм байдаг. Тэгээд тэрнээс нь намчлалт болдог. Намчлаад ариудан арилдаг бас байдаг. Дөрвөн хүчийн довшигийн үдээс болов дөрвөн хүчийн үдээс арилдах намчлаад бол бас ийм байдаг. Бодисатвын самвараа бас ингээд дотор тусам намчлалт мөрөд долоон гишүүн үдээс нь намчлалт бол бодисатвын самварын дахин дахин ад, дахин дахин төрүүлд, дахин дахин бясалгадаг бол ийм байгаа. Тэгэхээр хамгийн одоо хэцүү байдаг болов энэ тус улсын самвар, тус улсын тус хүн, тус хуваарийн болов орчлон талаас хэцүү учраас болов энэ насанд би үхтрээ сахина гэдэг бол ануун тангаар хүргэсэн самвар болов одоо гэлэн оны 253 болов кисэл болов 36 200 хагас гэдэг л сахидаг болов энд чотон болов 200 хагас 15 хагас хөдөлгөө иймээс сахидаг ийм зам уйлд. Эдгээр сахилыг бол нэг удаа нэг л удаа төрдөг. Тэгэхээр бол одоо бурхан багшийн үед бурхан багш хоёрхан мэхсэл айлтгасан. Тухайн үеийн орон нутаг газар аюул гай гамшиг ирэх юм бол тэрэгт одоо улсын хаан одоо орон нутгийн хаан цэрэг татах юм бол сахилын өргөдлөө цэрэгд яваад тэр дайн тэжгийн дууссан дараа дахин сахилаа болдог нэг. Нэг нь бол ээж аав хааны удамтай юм уу тийм удам ховор тийм удам байв бас ганц лам болсон учраас удам засах ээж аавын одоо албагүй ийм хоёр шалтгаан энэ нь ямар ч аргагүй байдлаар болов энэ самварын болов өргөд тагт уртдаг тагт төрдөг болов номдоор үе номын ёсондоор бол айлдсан байдаг. Тэрүүнээс бусдад би самвар сахимааргүй их нарамар бай ямар нэг юм дуртай бай өөрийн хүссэн бүгдээ хийгээд энэ сахилаа эвдэх юм уу сахилаа өргөжих юм бол дахид төрнөө төрдөг юм байхгүй. Тэгвэл энэ одоо гэлэн сахил гэх юм уу гисэл сахил гэх юм уу сахиж явах болов тэгээд болов жишээлбэл өндөр хагаар дахиад одоо бүтэн болдог шаажийн хагаар дахиад бүтэн болдог гэдэгтэй адилхан байдаг гэж. Тэгэхээр гинэн сахил бол алдчихаар дахиад болов ад болдог үртэй үрийн гинэн сахил одоо цаг үеийн ямар нэг ашиг өгөхөд бол ван хайлах нь бол одоо суурь үндэснээ гинэн сахил бол хайлаж идэг. Заавал энэ багшаас авчихсан дараа тэр багшаас ад болохгүй тийм болов байдаггүй. Тэгэхээр бол гинэн сахил суурь таван сахил бол алдчихаар дахиад бас хүсэд болдог дахиад төрдөг. Дахиад хөд удаа бол авдаг тийм юу боломж байгаа. Тэгээд бол боломж бол байдаг. Тэгэхээр тэр тэдгээр самвар бол ийм маш чухал. Эдгээр яхаа маш сахиад учраас орчлоноос цэцлэх ном хийх чөлөө гаргадаг. Эдгээр сахил самварыг сахихгүй байх юм бол номдон саад ордог, номдон барцд ордог, ямар нэг бяцлах юм уу саад дотор гараад болов бяцлага сайн болдоггүй ийм олон шалтгаан тухайн үед бурхан багшийн үед бол бий болсон учраас ингэж ингэж болов эндээс хойш энэ болохгүй ийм учир шалтгаан гарсан учраас болов тухайн үед бол ингэж болов одоо эдгээр сахилыг ингэж сахидаг шүү гэд бол одоо энэ бол шид хамч ябар марвилэг болов ингэж болов айлдсан байдаг бурхан багшийн энэ ёсчлон одоо тэр ялангуяа бол ингэж бол багтсан байдаг. Тэгэхээр маш одоо энэ дээр бол анхаарах хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо бид одоо энгийн хүмүүс бол суурин таван сахил бүр авч байгаа. Тэгээд бол. Ямар нэгэн арлыг авахад бол одоо гүртэж байгаа бодисатвын санваар, нууц тэрний санваар, суурин тосолын санваар 5 сахи гүртэж буюу эндээс орчлон хүртэл дийлж байхад бол бурхан багш бол айлдсан байдаг. Олон ном түүхээс бол бас ингээд энэ сахалтай болоо бурхны хотод болсон бол байгаа. Жужингийн боромдонжингийн бол гэнэн сахилтай. Тэр гэнэн сахил санваар бодисатва бодитой маань гялон сахилтай ямар ч ялгаагүй тийм явдаг мөртэй. Тэр нь ямар гэнэн сахил суурин таван сахил болов бурхан болболно дийдийн эзэн болно гэсэн тэрний болоо гарт болоо харуулж явах ийм бэлэг тэмбэр бол байгаа шүү гэдэг бол. Тэгэл одоо энэ гэнэн сахил дотор одоо бас яриа дотроос нь бол нэг удаа болдог тавнаас нь бол одоо л бурхан багш бол бас тавлаа гэх юм. Тухайн үеийн шавийн одоо тэгэхээр сахиж чадах бол ганц нэг сахих юм уу? Ганц нэгийн сахих юм уу? Ганц хоёрыг сахих юм уу? Гурван юм уу? Дөрөв юм уу? Тав санжид гин юм бол тавлын сахидаг. Тэгээд тийм болоос явдал мөр бол байдаг. Гэхдээ бол ямар ядахтаа бол аргаан барахтаа бол тэгээд нэг арга гаргахад бол өхөн алдаг хүн өхөн алах болилч хүн бас нэг тэр хүн билээ буян хурааж нэг нэг дээр бол нэг алхмаар бол хүний зориг мухарын тал бол нэг алхмаар сахидаг бол зан үйлж байгаа. Одоо цаг үед бол одоо хэн цэг өнцгөд бол ихэн багш нар нам айлд бол тэр явдлын мөр нь бол таван сорин таван сахилыг нэг дээр одоо хайрладаг тийм зан үйл тэр номоор одоо хүртэл явж байгаа гэдээ бол та бүхэн бас айлтгая. Тэгэхээр энэ богдолом зонхавалом эдгээр сахил санваарыг гүйцэтгэх. Тэгээд тухайн үед энэ сахил санваарыг гүйцэтгэх өөрийн бүр бичлэг хийгээд одоо гялон хүн болон гялон алдаа дутуу бүр гаргахгүй. Яагаад эдгээр сахил би гялон ямар алдаа гаргах тухайн буруугаан шинжид олж мэддэг. Даруйдан бүр намжилдаг. Тэр хүнтэй адилхан гисэл одоо гялон болсон учраас болоо гялон ясан. Бодисатвын санваарт ямар алдаа гарч юм тэрүүнээ даруйдан намжилдаг. Тийм алдаа ч гаргадаггүй. Нууц таны тус ингээд алдаа гаргадаггүй. Тийм одоо дээр хэмжээ болсон боловсрсон богдлом зунхавалам эрдэм бол ийм байдаг. Тэгэхээр энэ богдлом зунхавалам энэ дээр бол олон ном хүртэл бол бурхан багшийн шашинд бол тогтсон үзлэгт байдаг. Одоо тогтсон үзлэгт дээр энэ дотор ярих юм бол богдлом зунхавалам бол өөрийн тогтсон үжилийг гүйцэл одоо эдгээр бичлэгээр бол тогтсон үжил бол гол одоо энэ дэлхийн 17 бандита гэх юм уу 80 шидээс дамж тэрт бол төв төдлөө шашин дэлгэрдэг. Тэгэхээр чойрын ном бол үзэхэд бол тогтсон үжил дээр тогтноно гэж. Тогтсон үжил дотор бол дөрвөн бурхны шашин дөрвөн үзлээр ухаадаг гэж. Төв үжлийн тогтсон үжил сэтгүүлч сэтгэл санаар бол сэтгүүлч нь тогтсон үжил байдаг. Судар тогтсон үжил одоо хэсэг хэсгийн үгэлхэхийн тогтсон үжил дөрөв байдаг. Тэр бурхан багшийн тухайн үед бол номын хүр дээр хичээл эргүүлж явахад байсан ном одоо номын хүрд гурван удаа айлдаж байхад байсан тухайн үед бол энэ тогтсон үжлийн үзэснээ шавь нар нь дуусах байдаг. Хамгийн олон бол хамгийн одоо дээд хэмжээний бол төв үжлийн шавь нар нь бол их хөлгөний шав болж байгаа. Эдгээр бол хоосон чанар номын хүрд гурав хоёр удаа эргүүлж явахад нь хүрд айлдаж байхад бол одоо тэнд бол Бэлэг баримтын ном хоосон чанар түүний гол эзэмшсэн тэр төв үжлийн шавь нар болж байгаа. Одоо бурхан багшийн мэс бол хамгийн анх одоо бурхан багш дөнгөж бурхан болоод 49 он ном айлдаагүй. Тэгээд бол бурхан багш минь одоо зам тавиад 6 сарын шинийн дөрөвд чамхар тангуу дөрвөн нийлийн үүдээс болов таван шавьтай. Нөгөө нэг таван шавь нь бол бурхан багш аль гэр өмнө төрөлдөн болов бодисатва байхдаа болов бодисатва байхын цаг үедээ болов одоо Непал гэдэг орон тэндээс болов дагмуул үеийн гэдэг бард болов биеийн өглөг нэг ийм бар таван дөрвөн зул татгаа одоо тэнд бүр ядад үхмээр байдаг. Бурхан багш бодсон энэ мөн биеийн төрөл өөрийн биеийн өглөөг гараа ингээд одоо судалгаа бар одоо иддэгвэ. Ийм бодисатва би таны их чухлаар та амьтны үйл амьтан тусдаг би ганц гүнзэн төлөө ихэрлөө танд одоо. Тэгээ бурхан багш тухайн үед бол бард бол өөрийн гараа одоо ингээд бол тэгж хийжэн бол оглоо тус гаргаад тэгээ өөрийн гэртээ арган бараад.. Гар далайгаа зоглоод тиймээс зүгээр л тавхдаа бол би төгсгөөр бурхан болохдоо хамгийн анх танд номын хүрээлэлт орчлон дараах сүрээ өрөөл тавьсан байдаг. Тэр өрөөл нь бол бурхан багш бурхан болоод л өөрийн төгсгөлийг бурхан болоход энэ таван шив нь 20 адисан бүгд бол таван шив нь бол бурхан багш уулзахаар ирдэг 49 хоног ном айлдаагүй байхад нь бурхан багш энэ таван шивийг хүлээж ирсэн тийм бэлэг тэмдэглэлтэй бас байдаг. Тэгээд тэр таван шивтэн болоо одоо хүлээгээд 49 хоног дараа уулзаад дөрвөн хүний. Тэгээд дөрвөн хүний айлдаад бол тухайн үед бол дөрвөн хүний эдгээр шав нар бүгд ойлгоод оноолоод бол тухайн үед нь бол даруйдан болов одоо бүр хутгатан болсон байдаг. Урд төрлийн төрөл одоо өрөөл тавьсан хов тавилангаар бол ингэж бол нэгдүгээр удаа намын одоо үхэр дээр бас шив нар нь бол одоо бол юу штэ судар ёсны хөө тэгвэл нь одоо хэсэг хэсэг нь өгөлхийн татсан тал энэ хоёр дотор багтдаг болов одоо шамдар болов энэ дотор олон шив нар тэгэхээр баг хүлээний ном номын ёс дүрэм бол бас эндээс ил гарт юм аа гэж. Тэгэхээр тэндээс одоо сэтгүүлчин гардаг төв үжлээс гардаг энэ бол одоо бурхан багш болов хоёрдугаар номын хөр тэргүүлж бол одоо Жагов баярыг газарт бол номын хөр тэргүүлэхэд нь гол үеийн тэр их өсөл надар шав нар нь бол одоо тэр үгийг бол ийм утгатай тийм утгатай хоосон нарын утгыг шууд ойлгодог. За сэтгүүлчин болдог тэр одоо үзэл тавь шав нарт бол хоёр янзаар ойлгодог. Энэ юм учраас энэ дээр ийм учраас ингэж тайлбарлах юм бэ гэдэг одоо маргад ярьдаг. Гуравдугаар номын одоо хөлгөх эрүүл гол шив нь бол одоо сэтгүүлчин гардаг шив. Тэгээ ягаад та юм бүр анх нэгдүгээр номын хөл дээр юм бүгд бол өөрийн биеэр бүтсэн би байгаа. Би гэдэг бол байдаг. Миний мөнч нараар байдаг гэж хэлсэн байдаг. Хоёрдугаар номын хүрээд би мөнч нараар байгаагүй би угаасан байхгүй хоос чанар үзэл. Энэ хоёр үгэн дээр одоо харшиж байж гэхэд гуравдугаар номын хөлгөлт бол энэ үний ялгаа тайлбарыг гүйцэтгэл бол тэрний гол бол сэтгүүлчин гарсан үргэлдэх энэ дөрвөн үзлээс бол номын бол ингэж ялгаад ухаадаг. Тэгэхээр нь Богд 700 энэ дөрвөн үзлийг гүйцэтгэн нягт сурвалжид энэ ухаард гэрэлсэн байдаг гэж. Зөв нь одоо бурхан шашин гэдэг энэ тогтсон таалан үзээд үзэл энэ дөрвөн үзлээр ингээд бурханы шашин авгай их гүнзгий юм бэ гэхэд бол одоо тухайн үед бурхан багш заларч ирэхин үед 2500 600 гаруй жилийн өмнө одоо гадаад шашин бас олон байж энэ дэх орн бол 장진바, тэгээ 장편바, 조바와 제루와 시저와 ингээд бол тэгээд бол ийм одоо тэргүүтэн болов гадаад шашинд гадаад шашин гэдэг бол эдгээр юм болов одоо бид чарын бол тэдний бүгд гүйц суралцах хэрэгтэй. Бурхан шашин ямархуу онолтой, ямархуу мөн чанартай ийм байдгийг түн гадаад шашинтай бурханы шашин бол ямар ялгаатай гэхээр би өчигдөр танад бас айлтгадаг. Одоо тогтсон үндсийн энэ одоо үндсэн заваагт бол гүнжсэн жааш би нэг дугаар дээр энэ зунтаа завааг тогтсон үндсийн үндэс ном зохиосон байж. Тэн дээр бол дан дон бата вичнан нэгт бол ялгасан байдаг. Тэгэхээр бурханы шашин бурхан ямар байдгийг хүн эрдэм бүгдийг төгссөн, гүйцэлсэн, төгсгөл олсон гэж Думбаа. Даваа нь ямар хоосон чанарын үзэл мөн чанарыг хоосон чанар мөн чанарыг бясалгадаг. Тэрний бодитой үр дүн бясалгаа хэрэгжүүлж чаддаг. Бусад улсаа айлгаж чаддаг. Тийм дээд болсон гэмгүй гэм бүр бүрийг ялгах мэтсэн тийм дээр гарсан тийм үзэлтэй байгаа гэж ийм үзэл. Дан дан дон бата вичнон явдал мөрөн ямар юм бэ бодийн сэтгэл амьтны энэрвэн сэтгэлээр бол авардаг ийм замаар арга мөрийг хөтөлдөг ийм одоо бурхны шашны мөн хүчлэх онол ийм байдаг. Ийм ялгаа одоо энэ дотроос чанжин багт нэг жишээ гадаад шашны тэрнээс шашны бас орчлон гэх болов тэнгэр тоо тэнгэр цангаа гэдэг одоо энэ ч бол ямар нэг тэнгэрээс бол бүтээсэй. Энэ дээр миний жовжих жовлон тэнгэр минь надад өгсэй.. Миний дээр би зовдог, миний жаргал бүр энэ тэнгэрээс холж байгаа. Би ч зовох ёстой гэдэг. За ийм гадаад шашны үжилжний ном, онол ном бол маш их олон байдаг. Олон гүнсэг тэрүүнтэй одоо бид ярьдаг, судалдаг. Тэгэхээр Бурхны шашны энэ дөрвөн үзэл, багтсан үзэл дотор бас дөрвөн үзэл дотор хуваагаад 6 увч үзэл дотор бас 3 хуваадаг. Эдгээрийг бүр нарийн судална, ярина, цээжилнэ, бясалгана, хоорондоо солилцоно. Гадаад шашны үзэл нь ямар вэ? Тэдний бурхан нь ямар вэ? Тэдний одоо бурхан гэдэг ямар юм бэ? Орчин юугаар бүтдэг, зовлон яаж бүтдэг, ямар ухаан. Тэдгээс үеийн үеэр зарим нь бас хүлээ авдаг, зарим нь бас одоо хий бясалгаг нисч чаддаг, зарим нь бас одоо шинэ гэдэг бол шинэ лам шинэ гэдэг бол бас юм мэт бясалгад тэнгид нисээ явдаг. Эдгээр эрдэм бүгдийг тоолсон. Тэгээ эдгээр яг орчлоноос явах гэж чадах юм бэ гэдэг ялгааг явс эднээс шашны суралц энэ нь ухаарахад Бурханаас энээс илүү юм бэ гэдэг л Бурхан юм бэ, шашин юм бэ, үзэл юм бэ гэдэг эдгээр нэг ялгарт одоо хувиралд ингээд одоо гадаад шашинтай болов яг одоо бид суралцвал арга идэх тэрүүний үзэл онолыг бүгдийг гүйж тэрүүн суралцаад баялгаараа Бурхны шашин илүү гэдэг бол өөрт өсөж биш одоо ойлгомжтой маш одоо лав тогтун болдог нэг. Тэгэлээ энэ бурхан шашин гэдэг л энэ үзлээс ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бурхан шашин маш гүнсэг байдаг. Тэгэхээр богд лам эдгээр бүгдийг одоо суралцсан байхгүй юу? Чойрын ном уншихад чойрын ном уншина гэдэг бол энэ тогтсон үзэл дээр тогтдог байхгүй юу? Тэгэхээр тухайн үед одоо энд бол бурхны шашин гориод мөхчих бол 17 манд бол бүр бурхны ховлогоо гэх юм уу. Тэр ховилдог тийм хувь тавилан тэр цаг үед ингэж одоо морилох тийм дандаа бүр бурхан багшийн лүмдэн ганжуур дотор бол ирээд хөдөлгөж цаг хөдөлгөж ямар ямар нагарж үний 900 жил юм уу 600 жил юм 400 жил дээр миний шашинд оройдох тэр тэр хүний амдаа гэдээ бол нагарж үний тэр хөт гардаг. Асанга тэрүүтэн бол бас тэгэд гардаг. Тэгэхээр эдгээр шашнаа дамжиж ингэж л онол тэгээ гадаад шашин, бурхны шашин одоо ч бидний нүдэнд хардаг одоо Иесусийн шашин гэх юм уу тий Иесусийн шашин гэх юм уу исламын шашин гэх юм уу тий тэгвэл одоо хиндийн шашин гэх юм уу одоо энэ дожоо гэх юм уу одоо чигүн мэгүн бой мөргөлт юм уу эдгээр шашны онол нь юу вэ? Гэхдээ нь юу вэ? Ямар зам үед бүгдээ судлаа гэхэд бурхан шашны юугаар ялгарч ямараас илүү вэ? Ямар гайхамшигтай вэ? Эдгээрийг бүгдийг бүр үздэг, энүүнд хэлцдэг. Тэгээ шинжил ухаанч бас эдгээрийг хүлээд одоо шинжил ухаанч бас энэ бурхан шашинтай энэ төв эзлийн онолыг бас судалдаг, сэтгэл зүйн гардаг. Эдгээр онолыг бүгд суралцдаг. Ингээд одоо бурхан шашин гэд илүү гайхдаг. Тэгэхээр богдол ном болов богдол ном зункан олон болов энэнд ухаарсан, энэнд мэргэжсэн. Энэ ямар үзэл, энэ ямар үзэл, энэ үзэл бол айлтгасан байна. Ганжуурсаа зарим үгэн дээр бол энэ тэн дээр ингэж айл, энэ дээр ингэж хоорондоо гарчдаг. Ингэж үсэх юм тогтсон үзэл дээр авах юм бол ингэж гарчна. Тэгэхээр тогтсон үзлийн бол төв үзлийн ном болов нууц таны ёстой ном бол бараг адил байдаг. Гарч одоо бичлэг. Тэгэхээр хамгийн гүйс нууц таны ёс. Тэгээд тэрний үзэл дүрэм тэгэхээр тогтсон төв үзлийн ёстой юм болов уялуул суралцдаг нэг ийм байх. Тэгэхээр бодлом тухайн үед бол эдгээр бүгд суралц ухаараа гээрээ эдгээр бясалгах. Тэгэхээр бодлом өөр нь тухайн үед одоо 35 36 олон хөдөн мянган шив тийм залуу мэт байхад бол олон одоо ховрох орон тухайн бодис одоо бодиттой мэ гэдэг бол бүр тэгэхээр бол олон нийтийн бол тэгэхээр одоо их одоо алдаршсан. Тэгээд алдаршиж байхад их юм бол бодол ном өөртөө болоо тийм муухай сэтгэл гэх юм уу, буруу сэтгэл гэх юм уу. За би аймаар гайхах тийм их сонсоход үхэн мөнгө болсон. Над ном би үхэхэд нэг амьд хэзээ үхэх би мэдэхгүй гэж. Үхэхээс өмнө номоос ямар ач тус байхгүй гэж. Энэ таваар юу байлаа гэхэд хамгийн хайртай биеийн ч эзэмшиж чадахгүй байхад ном буюу энэ надыг тэр хорчлон юм монхон наймаа аварч чаддаг бясалгадаг байжээ.. Тэгээд тухайн үед Богдоломзон хаан одоо тэр үеэс гурван тэр үеийн лам нарт одоо гайхамшигтай юу болгоод одоо манай бидүүдийн цаг үе тийм биш байжээ. Богдоломзон хаан лам бол бараг олон багш нар, гид багш нарын юу ярианаас ойлгосон болохоор бараг энэ орон ийм зориулав бид чи одоо ингээд тэнийгээд ингэхэд бараг унтдаггүй. Тийм бараг зохиолтой шүү дээ. Тэгэхээр нь одоо орой унтах юм бол дагам гэдэг туваа гэдэг төв дунд байдаг. Одоо монголоор жанч гэх юм уу тийм. Тэр хүнээ нөмрөөд одоо нэг ширээнд байгаа жоохон хөлөө жоохон зэвүүн зилээ гэх юм уу. Тэгээд замналаар унтдаг. Жоохон тэгээд бид шиг оронтоор ингэж ингэж одоо шиг ингэж унтдаг болов тийм байхгүй. Тэгэхээр эгэл хүн бол бид шиг хүн одоо цаг үед нэг орон дараа нэг 4 цаг унтах нь байна. Бид одоо аймаар ядарч зовж өөрийн биеэр бол мэдэрч байна. Тэгэхээр Богд номзон кавалан бол одоо ингэж болов ингэж 2 3 цаг унтаад тэгээ болдог. Энэ мунхаг шунал юм аа гэж унтахдаа болсон гэж. Тэгэхээр тийм одоо бусдаас ялгарсан тийм бол бас байдаг гэж. Тэгээ бид одоо цаг үед бид ингээд эгэл хүн нэг өдөр хөдөө унтах юм 6 цаг заавал унтах хэрэгтэй. Бага хүүхэд бол одоо бүр нялхан хүүхэд 10 цаг унтах хэрэгтэй байдаг байхгүй. Одоо тэгэхээр нь одоо цагийн цаг үед 6 цаг, 7 цаг, 5 цаг хамгийн доор. Тийм унтах үед бидүүдийн одоо шийдэл техникийн эрсд бол 4 цаг унтахад нэг өдөр биш ээ сараар аймаар ядардаг. Тэгээд дараас маш хүч байдаг. Маш их ядардаг. За ингээд бидүүдийн одоо буян гэх юм уу бие махбод бол тэр үеийн хүмүүст бол гарч тийм дорой буй байна гэдэг бол эндээс бас ойлгомжтой байна. Бас нэг гайхамшигтай гэдэг би жоохон байхдаа миний багш бас миний нууц тэрний багш гэх болов Лхасад байхдаа болов одоо Ташилунпо хийдийн Нагчар бууч гэдэг болов одоо хэдэн жилийн нэлээ хэдэн жилийн өмнө багш минь одоо 64 үзүүлсэн одоо Төвдийн Лхаса нутагт болов үе нутагт Үе нутагт болов нууц тайны одоо эрхэм тэтгэх бол Нагшин бууч алдаршсан тийм хулгай ялангуяа 10 дугаар банчмогтын хамгийн таалдаг тийм Ташилунпо хийд одоо нууц тайны хамгийн тэргүүн хамбач маань тэн дээр бол тийм байж. Тухайн үед бас ингээд одоо Лхасын одоо дүнжөөж их газар талаараа олон шавь нар бишээ ховорхон хүйтэн шавь нартай болоо номын хөтөлбөр бол аршийг тэрүүн бол айлж нэгэн өдрөөс ингээд бид таарад саунд гэсэн юм болов айлгах болов багш тэр багш маань болов тэр үеэс бол 80 хүтэн нас өдөрт. Тэр багш бол бараалхад мөргөөд золгож харав. Багш өдөр 12 хагас сар тэр сэнтий өндөр ширээндээ залрахад үдэн хойш 5 хүртэр үе сэнтийгсэн залрах буудуу ном айлт арш санд ирсэн арш буустараа тэгээд одоо тайлбаргүй. Жоохон цаг үгэн доторхой тэгээд айлддаг. Тэр үед бид жоохон ч байлаа сууж байхад хөл нуруу өвдөд тойр хөрөх юм уу? Элдвийн янзын одоо буцалга. Зарим нь тэр үеэс бас үү зарим нь бас ойлгох. Тийм энэ төрлийн багал амьдарч байгаа бас байж байсан. Тэгээд дараа нь бол багштайгаа бас бараалхад манай их багштайгаа буянтайгаа бараалгаад багшгаа түүхийг сонсоход бол багш нь бүр залуу жоохноос болон гээд орон дээр унтдаггүй байт унтдаггүй байлаа гэж бүр замлаа унтдаг. Манай 2 3 цаг унтаад тэгээд номын бичлэг номын хүрдээ эргүүл ингээд заларч ирсэн ийм хүн байж. Энэ нь одоо саяхан одоо нэг хэдэн жилийн 7 8 жилийн өмнө таал тохиолдсон байж 10 жилийн өмнө ч юм тийм. Тэр өмнө бол заларт бол олон ном айлддаг их өндөр настай байж гагцхан бүжихэд бол их маш. Тэгэхээр эдгээр тэргүүт нь одоо ингэж одоо номд ингэмээр хийж хат одоо цаг үеийн бидүүдийн номын ойлгох одоо шинжих бясалгах тэгээд тогтсон үзлийн аль үйлдэлд нь орох уу гэж. Тэгээ гадаад шашин тэдгээрийн хэлэл тэр хүнтэй харьцаж үзэхэд бидүүдийн бясалгах нэр төрдийн болж байгаа. Ийм ялгаа бол гарч байна гэдэг бол бас ойлгомжтой. Тэгэхээр энэ одоо хамгийн гол нь одоо бурхан багшийн үстэл ингээд өөрөөр тавьсан бодисод байхад өөрөөр тавиад дараа нь бурхан болоод төгсөөд түүнд номын хүдэр болдог. Тэгэхээр бид маш одоо өөрөөр тавих сайн багш бол сайн номын хөтөлд сайхан явдал мөртэй.. Тэгэхээр энэ одоо Богдол номлон хоол бас нэг ялгаа гайхамшигтай юу гэхээр Боглоо босгон гүцэд гэдэг хүн гисэл хүн одоо нууц танаас сударгасан тань бижин гэдгийг энэ нь хийх төлөв. Энэ ямар ач холбогдолтой ингээд Богдол номлон хоол гэлэн хүний ялгаас хэрэгтэй бас нэг бижин цав үеийн юм үеийн цагтан юм тохос ханадаг гэж. Тэгэхээр бижин гэдэг оглыг хийдэг хорыг хамгийн гол оглын ягаа оглоо босонгуутаар Богдол номлон хоол ингээд бас залбирдаг. За энэ оглоо би ингээд сэрсэн байна. Үхээгүй байна. За энэ дээр тэр сайхан ном буян хийсэн буянаа хөрс өрүүлдэг. Хамаг амьтан тул жаргалтай, хамаг амьтны төгс болох зам буруулахыг дөрөлдөг. Бурхны хотод болтохыг дөрөл тавьждаг. Тэгээ энэ дээр ямар бил өөрийн гэлүн хүн шүү 253 сахал самар сахидаг ийм гэлүн хүн шүү. Энэ явдал муутай гарчгүй бурхан чухал дэд гурван намайг ажиллах хайсаарэ гэд ингээ мөргөөд залбирдаг. Тэр үед цагдаа нэг бодод. Тэгэхээр өдөр дотор би гэлүн хүн биш үү гэхэд бодоход тухайн үед гэлүн хүнээс сахилны алдаа гарчхад би одоо ямар алдаа гарах юм бэ гэд тэрнээ санаж чаддаг. 253 дотор үндсэн 4 13 30 90 112 ингээд бол 253 бол тухайн үед шалтгаан тэрний бяцлах чаддаг тэр явдал манд би юунд гарч байна тухайн үед би санаж чадах тэрний гэмшиж чаддаг. Оройн болохдоо болов унтахаас өмнө бол залбирдаг. За энэ дээр би сахил самаартаар нууц тарны самаартаар юу алдсан бэ? Бодисатвын самаартаар юу алдсан бэ? Одоо гэлүн хүн 253 гисэл хүн тэрүүнтэй одоо үйлдэл бас гисэл хүн ямар юм сахиж юм? Гинэн хүн би юунтай алдсан бай тэр буруу сэтгэл юу төрсөн бэ? Би хүн зангасан мөн хүнд уурласан, хүнд муухай санаа гаргасан мөн ямар ховдох санаа гаргасан бэ гэдгийг тухайн үед оройтон боддог. Тэгэхээр анх одоо бид ямар нэг юм дээр бяцлах хийж сэтгэл барьж байхад анх бол буруу үжил тэр нь маш хүчтэй. Жишээлбэл одоо ч бол тэгэхэд бид чаддаггүй дээр байсан болов гадан би гэвээснэд гадан бид богдоо багш нар дээд багш нар яадаг байсан гэхээр унтахаас өмнө бол 10 чулуу гэж тавьчихдаг цагаан чулуу хар чулуу. За буруу сэтгэл муу санаа болсон 9 тэтгэрийн эрхэнд татсан санаа бодсон бол хар чулуу. Эхлээ бодоход хар чулуу аймаар маш их байдаг. Сүүлд бяцлаа сэтгэлээ барьсаа сэтгэлээ хансаар байж дандаа цагаан чулуу болдог. Тэр адилхан бидүүдийн өдөр дотрын бяцлага амьдрал бүр ийм байдаг. Ганц гэнэн хүн юм биш. Бурхны шашинтан гэдэг бол ийм зам бол. Одоо цаг Шри Ланка гэх юм уу тэгээд Тайван гэх юм уу мах гинэ судар ёсын Венамитын ёс үдээс хойшоо хоол зоолдоггүй тэр шар гэрүү Венамитын ёс яаж бяцлах хийж маш нягт нарын ийм бол бас тэнд очиж бяцлах хийдэг тийм арга бас байдаг. Тэрүүнд бас бид суралцах бяцлах хийх бол маш олон бас гайхамшигтай. Тэгэхээр их хөсгөн баг хүний ялгаа байсан ч бид Бурхны зарлиг авч идэх. Тэгэхээр бид нэг энгийн хүн байна уу? Лам хүн байна уу? Гэрээс гарсан хүн байна уу? За энгийн хүн байлаа судар нууц тарина ашиг авсан хүн аваагүй хүн байна уу? Хамгийн гол сэтгэлээ нэг юмдаа төлөвлөж чадах, сэтгэлээ хянаж чадах. Тэгэхээр Бурхан чинь явдал мөр жинхэнэ онол утгыг мэдэх болов өөрсөн ямар бусдын шашин газрын шашинтаас ямархаас юугаар илүү болж юугаар онцгой болж юм гэсээс мэдэх хэрэгтэй. Тэгээд их хөлгөний шашин бага хөлгөний шашин юугаар илгарч байна? Юугаар илүү болж байна гэдэг. Тэгээд одоо Бурханы шашин тогтсон дөрвөн үзэл дотор яг төв үйлдэл нь яагаад гол болдог юм бэ? Бус үйлдэл нь яагаад сүүлд бүр хорих болдог бэ гэдэг энэ бас асуулт. Эдгээр олон жил суралцмай, олон жил ном ганжир данжир эргүүлд суралцах юм бол эдгээрээ энэ төрөл одоо бас одоо эдгээр ойлгохгүй амьсгал бол долоон гишүүн үүдээс бол буян хураах, маш одоо буян хураахад нэгдүгээр одоо 756 36 одоо 34 35 тар явж байгаа. 36-аас эхлээд бол одоо ууланд гарч болов одоо долоон гишүүн үүдээс буян хураад тэр нь бол дараа ярих болно. Тэгэхээр тийм бол явдал мөртэй гэдэг бол. Одоо цаг үед ийм байна гэсэн л Богдол номын намтар болов. Тэгээд живүү дамбын намтар жинжиг дэшин ямлан гэдэг бол дээдийн багш нар айлддаг. Дээдийн багш нар дээд тэрхүүтэн Богд нарын одоо түүх сайтар намтар бол ирээдүйн шам нар, дараан шам нарын бол одоо бяцлагын орон болно гэсэн. Түрүүн сонсох болно гэж бол дээд багш нар одоо айлдсан байдаг. Бид энэ шавь энэ мөрийг даган бяцлал суралцахыг бид уриалт тавья. Бол та бүгдийн юу сонсон хүссэн ажил үеийн сайхан болох уриалт тавья.